Сайн уу? Бас хоолой мот байгаа. Өнөөдөр одоо хэдүүлээ нөгөө тоглоомынхаа part 4 хий. Яаж YouTuber болохоо одоо нэг ойлгоод явж байна. Part 1, part 2 шал утгагүй болсон. Тэр бит үзээрэй. Би анх удаа бичлэг хийж болохоор юу ойлгоогүй. Би бас мөнгө өсгсөн байгаа. Бич л та. Бичлэг хийж чад. Чи бичлэг болж байгаа шүү. Ингээд харж байна уу? Энэ дээр 20,500 зоос. Өнөөдрийн зорилго бол 1 минут бичлэг хийхгүй бол бараг хүн үзэхгүй юм шиг үлээ. Тийм их болохоор. За яа. Нэг жоохон тоглож гад. За энэчлээ хаа. Хэдүүл ингэ мөнгө хэсгэж. Мөнгө хэсгэд энийг авч. Тэгээд ахгүй ялаад дүнхт өөр тоглоомтой ороод парт өөр тоглоом тоглож. Энэ жоо хоёр дахь тоглож байна. Би жоо хоёрдод байна. No no no. Yes. Йоо, ямар аттай байна. Өөрөөр тоо бодож чадахгүй хүүхдүүдэд туслая даа. Юун 6 вэ? 17. Тэгээд тоо бодож чаддгүй юм уу та хэд? What чимтэйсэн бэ? Чаагаад бид нар ингэнэ вэ? Энэ юм нэг зонооч. Энэ 38 хабаа. Гээд яваад арасан даггүй ашгүй. Дагцсан байлээ хүн хадагтаад идэх юм бэлээ. Халахтаад өнөөдрийн зорилго бол заяа 25,000 хүргэн заяа зоосоо. Тэгээ нөгөө юм аа нисдэг. За хийш гэж би ирэхгүй тийш явъя. Битггүй. Энийг бол тоглож чадахгүй мэн. Дараа өөр тоглоом тоглоё заяа. Дараа энэний арай өөр төрлийн тоглоё энэ тоглоомыг. Би хэдэн оноо тоглохгүй болохоор жоохон муу болцсон юм болов. Ганц оноо тоглоог би. What яагаад ямар муу вэ? Энэ зөвлөсөн. Хоп хоп хоп. Түрүүний бичлэг дээр миний зоос хэд байлаа та? Түрүү нэр 4 хүн үзсэн байлаа. 4 билүү 3 хүн. Би амар баяртай байна. Анхны бичлэг гэхэд амар гоё юм. Хаваа. Одоо хэдүүлсэн иш явч. Энийг ялаагүй байгаа штэ. Хараа. Ийм амархан юм. What the fuck? Тэр одоо намайг алгадвал яах вэ? Йоо, хэцүү маа. Йоо, яг ойж өгч штэ. Йоо, хүн алах гэдэг нь яах гэдэг юм болоорой болоо. Энэ би ойцсон та. За 50 50 50 50 50 50 50 штэ. Нэг юм арай ч үеж очиж намайг ингэж болохгүй штэ. Тэсрэг бом, тэсрэг бом. Хоолоогоор хоолоогоор. На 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 на. No. Ямар хэцүү бэ? Сайтама вообще. Би энэ тоглоомыг үзэн ядч байна. Гэхдээ бичлэг хийхин тулд энэ тоглоомыг тоглож байна. Энэ арай өөр тоглоомыг дараа тоглоно зөө. Хоп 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 хоп. Бич. Йоо бич жоохон цогсон яа. Хоп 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 хоп. Араас нэг нэрч. Яа бити энийг хаач. Аа бэл та. Ёра. Баяр үр. Бич. Яа, 26,000. За энийг авчи. Авцаа манай хавцсан шүү. Одоо дээшээ зов. Хоо ийм юмнууд исэн биш. Дараагийн парт дээр авахгүй юу? Одоо ёо биш ээ биш. Аа. Дараагийн part дээр энэ дээр мистик юм ашиглахгүй. За юу. Мистик юм юу ашиглах. Энийг авчи. Энийг авчи. Энэ дээр суудлаа. Яа гоё яагаад ч тэ. Би бараг авах болчлоо. За 8000 төгрөг. Энийг авчи. Тоглохгүй нэсэн дээ энэ дээр бол. Бич. Яа ямар хэцүү бэ? Аа за за. Энэ юм байна. Түл хэдүүлээ одоо тийш очиж. Минут дуусахгүй юм байна. Тийш очиж. Шүү дээ. Яг санаж чадаагүй. Энэ хамгийн хэцүү юм дээ. Зөв хүлээч. Яа, нөө. Шүү дээ. Би тэрг одоо очиад алгадъя та. Нөө хит юм. Энийг авч. Өөрч тийш үтэй. Одоо бас энэ зоос маань жоохон болчлоо. Зоос хэсгий зав. Одоо нэг хүмүүс явсан те. Тийш очи. Бүтээ манай битээ ирүүл хийдэг л та. Би том болчиход байна. Энэ л хэдүүлээ. Хэдүүлээ нэр дээш явъя. Дээрээс 8000 зоос авъя. 6 минут юм бичлэг. Йоо. Цэцтэй шүү. Тэр нөө YouTube анх удаа хийж болохоор жоохон юмнуудыг ойлгохгүйсэн. Одоо л би нийлэн бас юм ойлгоод эхэлсэн юм. 7 минутын бичлэг. Хүн үзэх болов. Тэ. Жоохон үзчихвэл баярлан би. Энэ зоос нь яагаад харж ирэхгүй энэ цагт болохоор аим ашгүй дээ. Одоо чи за дараагийн part гэж байх болов та нэг энэ дөрвөн part болчлоо. Миний ахгүй анхны бичлэг байхгүй нөгөө хоёр нэг хэдэн минут болсон юм шүү дээ. Тэний учир нь ойлгосон. Тэгэхгүй анхны бичлэг маань нөгөө одоо YouTube дээр байхгүй нэг дээрээс доош байдаг ч одоо нэг эндээс ингээд ийм биш заяа. Дээрээс доош одоо ийм барилга шиг тийм ингээд ингээд гүйлгээд үзчихдэг. Тийм дээр би тавьсан байлээ. Би жоохон юм хэлж чадахгүй байх шүү. Би читүүлээ жоохон юм сонирхолтой. Энэ хэд болсон. Өө. Бас хэрэгтэй л үү. Би энийг яадгийг мэднэ шүү. Йоо би ёо what the аа за шүү. Ой. Миний зөвхөн дотор байгаа. Shit. Бич. Бич л та. Өөч бичлэг дорхон байна. Бич бичлэг дорч байгаа. Одоо би охин болчихсон байхгүй юу? Аа. Түн би бэк юм байсан шүү дээ. Миний жоохон шардуу царайтай биш дээ охин. Би чи бигээ буцааж авмаар байна. Би охин баймааргүй. Цагаан дууссан бата. Үгүй би бигээ буцааж авъя. Миний би хаана? Миний би яач вэ? Би бигээ буцааж авъя. Нэрээ. Яа шүү дээ. Би бигээ үгүй би бигээ буцааж авмаар байна. Миний би миний бэкэн. Үгүй л үгүй би ингэнэ гэж бодоогүй шүү дээ. Нөө миний би яач та. Би бэкэн. Тэр юм дээр тавьчих би. Бэж л та. Миний би яачлаа. Үгүй. Миний би юм уу? Ятаж Би жоохон цагаан царайтай биш. Би нэг гоё. Би нэг гоё. Нэг жоохон бордоо. Жоохон шар бор. Хабаа. Зүрхтэй. Юут? Юм хүн буудчих шиг боллоо. За чи мөнгө жоох хийсэхгүй бол дараагийн бичлэг дээр би энэ дээр тоглож магадгүй тоглохгүй ч гэж магадгүй. Бараг тоглохгүй хаа. Нэг мөнгө хийчихтэй. Яаж мэдэх юм бэ? 4 парти хийсэн. Би арай ч үеж мөнгөтэй боллоо. Бэстэй юмтай боллоо энэ бот. Өө чи тийш. 4 парти хийсэн. Арай ч үеж би. Бич. Андур мөнгө толчлоо. Нэг дээш хийлээ явж үзье. За оо за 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 чи нэг жоохон богинохон бичлэг болгоё гэж бодож ирсэн. Тэгсэн чинь миний санснаас урт бичлэг болчлоо. Тэ. Би анхны бичлэг маань 20 30 минут байсан шүү дээ. Тэгсэн байхгүй юу. Тэгээ YouTube-ийн нэг би жоохон яг жоохон юм мэдэхгүй байсан мэлий. Тэгээд нэг сонин 3 минутын бичлэг болгосон байлээ. Тэгээд нэг тийм нэг заа мэдэхгүй. Тийм мэддэг зү. Чи битүү нуу татгаж. За 17 мянга болоход гарыг тулмаас тэгээд дараагийн парт хийхгүй гэж магадгүй шүү. Хийчих магадгүй мэдэхгүй наа байр байдлаасаа л болно. Би өнөөдөртөө амьдралаа шинэ тоглоом тоглолцоо юу. Би зоо миний зуны амьдрал төрсөн шүү. Зав зөндөө. За манай. За чи гоё гоё тэн дээр бичлэгээ дуусгая заяа байж. Би яагаад ингэж яагаад ийм авчив? Чи би чи дахиад эхлэе. Яг гоё парт болсонгүй. За очиж доо. На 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 дэш. Йоо, эшгүй болчлаа. Йоо үгүй. Йоо, тийм хэлвэт. Йоо. За бич бичлэг хийж шүү. За 13 минут болгочих. За миний бичлэгийг үзсэн эрхэм хүндэт үзэгч нартаа баярлалаа. Тэгээд бас лайк, саба дараад дараагийн бичлэгийг хүлээж аваарай. Bye bye.